Монгол Улсын соёлын яам, Орхон аймгийн соёл урлагийн газар, Орхон аймгийн хүүхэд залуучуудын театр үзүүлж байна. Монгол хүний эрхэмлэх үнэт зүйлсээс. Сав ертөнцийн хүй болон мэндлээд шин ертөнцийг энхрий хөвөн мэт хайрлах Монголын газар шороо тосон аваад тарниулж өсгөөд энгэртэн ээлгэн элгэндэн оршоож биеийг минь дагаж дэлхийг тойрдог, нэрийг минь өргөж түмэнд таниулдаг төрлөх эх орон минь оо. Үзэмж төгс байгаль, үлэмж тэгш баялаг, үүр дорших үлгий, их нутаг нэгэн эрдэнэ.